Бид нэ даа ийм болно гэж анаач чи. Ингээд ягсаа. Ингээд ягсаа. Тийм үү? Бодож жоохон цайлаа. Жоохон жоохон цайлаа. Чи мэдээ хин яг хатгийг алдах гэж бодож жоохон голчлоо. Маань сайн муухай ажилласан уу? Чи өндөр нь хин бэ? Юу? Өндөр нь. Хоёр өндөр нь шүү. Орд ачаа. Биний өндөр шүү. Би яг ийш өгөх гэж байна. Ингээд юм аа. Ингээд шахах. Тийм үстэй зон. Моби зон шийдлээ. Бидний хүсэлтэй. Моби зон шийдлээ. Зэрэг хэлэх чинь. Зэрэг хэлэх. Харин бидний хүсэлтээр моби зон шийдлээ гэж байгаа байхгүй буруу байхгүй. Бидний хүсэлтээр моби зон гэдэг нь бүлтэн шийдлээ гэх. Тэгэхээр